Нийтийн тогтоолын төсөлбөл төрөмчийг 15-аас 16-д хувьчлах өөрчлөлт байгуулах үндсэн чиглэл гэсэн юм нэрээр орж ирсэн боловч яг үндсэндээ энэ олох 170 тэрбум төгрөгөл тухайн аж ахуйн нэгжүүдийг зах зээл дээр одоо босч ирэх чадвартай болох зорилгоор энэ мөнгийг бид нэр босгох ийм л асуудал явагдаж байна. Тухайн аж ахуйн нэгжүүд одоо та бүхэн анзаарч байгаа бол 4-1-4-15 хүртэлх нь бол бүгд одоо тухайн аж ахуйн нэгжүүдийг босгох дахин одоо тоног төхөөрөмжийн шинжилгээг технологийн өөрчлөлтүүд хийх ер нь зах зээл дээр өөрийгөө аваад явах чадвартай болох зорилгоор энэ асуудлыг оруулж ирсэн тогтоолын төсөл байна. 4-16-аас 4-20 хүртэлх асуудал бол яг сая инг төвшин даргаийн идэгчлэн бас нэг зарим нэг асуудлууд нь энийг оруулж ирэхдээ дундуур нас орж ирсэн юм юмнууд харагдаад байна. Тэр хууль зөрчсөн гэдэг юм уу? Тэгээ 10% хувьчлах барих гэдэс бол үнэндээ дандаа тийм асуудлаар орж ирсэн. Тэгээ сая бол бид инг төвшин дарга хэлээ намын бүлгүүдээр бол бас энэ асуудлыг нилээд нухацтай ярьсан. Тэгээ бид нар бол ардын намын сандлыг бас хүндэтгэж үзэж байгаа. Бас гишүүдийн сандлуудаа сонсоод бол 4-2 дахь ийм одоо бүхэл бүтэн тэр эсхийг бол бид болие гэж бол ярьсан юм. Гэхдээ сая одон төгөө гишүүднээс бол бас зөв санаануудыг хилээд байна. Уул нь бол санаа зөв. Гэхдээ энэ удаад бол бид нэгэн тохиролцсон учраас энэ асуудлыг зөвчлээд аль болохоор тогтоолын төслөө хурдан гаргая гэсэн юм чиглэлээр бол ажиллаж байгаа гэдгийг бас гишүүдэд хэлье гэж ингэж бодож байна. Зүгээр тэр 4-16, 4-13 дээр байгаа асуудлууд дээр бол бид бас 4-23-ыг бол бас намын бүлгөө зөвшөлдсөн учраас энэ асуудлууд энэ тогтоолын төслөөс хасагдана гэдгийг л албан ёсоор хэлий. Тэгээд 4-19 мөн энэ тогтоолын төслөөс хасагдах байх. Тэгээд бусад асуудал дээр бол гишүүд одоо дэмжиж одоо яваасаа гэж ингэж хүсэж байна. Хамгийн гол нь энэ бол энэ төрөмчд үйлдвэрийн аж ахуйн нэгжүүдийг одоо зах зээл дээр хөлөөж ажиллах хийх боломжийг бүрдүүлэх зорилгоор хүлээгдээд байгаа ажлууд байгаа учраас энийг хурдан хугацаанд дэмжиж яваасаа гэж ингэж хүсэж байна. Баярлалаа. Гишүүд асуулт асуулт дууслаа. Одоо банк орноос гаргасан залшин зурагтай сандлуудаар санал хураана. Сая юу хасах юу хасахгүйгээ 10-аад гишүү ярьдсан учраас одоо энэ санал хураалтан дээр нэг юм ярихгүй байлгүй давтаж. Хамгийн эхний санал хураалт эдийн засгийн байнгын орооны дэмжээгүй санал саналыг улсын хурлын гишүүн Тэлхан Зоригт нэгт төвшин нар гаргасан. Энэ ажлын хэсэг үү? Ажлын хэсэг 3 үнтэй юм уу? Гишүүдийн санал гэдгээр явах юм байна тийм үү? Тий, одоо ингэхээр Батсуур дарга байнгын орооныхоо саналыг дэмжих